Тэгэхээр миний хардж байгаагаар би зүгээр өөрийнхөө бодлыг бас та бүхэндээ бас хэлээ л да. Сонирн байж магадгүй лээ. Та бүхэн бас энэ хэргийг аявуу гэж бодож байна. Миний хардж байгаагаар бол Солонгосын хурдны зам дээр 3 минутын зайтай 2 машин осолд орсон байгаа. Их хэмжээний бороо орж исэн энэ өдөр эхний машин нь явж байгаад осолд орно. 3 минутын дараа бас нэг машин яг тэр хэсэгт явж байгаад осолд орсон байгаа. Зурган дээр харагдаж байгаа машины ард зогсож байгаа машин BMW. Эхлээд явж байгаад баруун талын ашлаг мөргөд аварт орсон. Тун удалгүй араас нь Morning гэх машин явж байгаад зүүн талын ашлагыг мөргөж аварт орсон байгаа. За энэ ослыг гаднаас нь дүгнж харах юм бол тийм их хүнд ноцтой осол биш юм шиг харагдаж байгаа. Нэг машин баруун талын ашлаг мөргөө зогссон, нөгөө машин зүүн талын ашлаг мөргөө зогссон. Гэтэл их хачирхалтай зүйл болно. Зүүн талын ашлагыг мөргөж зогссон Morning машины эзэн эмэгтэй ол сургагүй алга болно. Энэ эмэгтэй машин дотор гутал нь, цүнх нь, төрөвч нь, тэр байтхаа бүр зоонт нь бүх зүйл нь үлдсэн байсан. Зөвхөн эмэгтэй өөрөө л байхгүй болсон байлаа. Хэрэг босныг сонсоод 4 ачлтын машин хэргийн газар ирсэн байгаа. Яагаад 4-4 машин ирсэн бэ гэхлээр Солонгост энэ ачлтын машинууд нь төрүүлж ирсэн хүн нь тэр машиныг ачиж явах тийм хуйлтай байдаг. Тэгэхээр энэ хүмүүс төрүүлж очихын тулд 4-4 машин уралдаж ирсэн байгаа. Нэг нь бүр урсгал сөрж ирсэн, нөгөөх нь бүр ухарж ирсэн. Гэх мэтчлэн ер нь энэ хурдны зам дээр энэ Солонгосын ачлтын машинууд бол яг л галзуу юм шиг тавигддаг. Энэ ачлтын машины 4 жолоочийг хинэч хин эмхтэйг олж хараагүй. Эрэхт нь байхгүйсэн гэж байгаа. Гэтэл энэ эмхтэйг олж харсан гэсэн нэгэн гэрч гарч ирнэ. Энэ ачлтын 4 машины жолооч ирэхээс өмнө хурдны замаар явж исэн автобусны жолооч 110 сүрүү залгаж дуудлага өгсөн байгаа. А энд нэг осол гарсан байна. А яг ийм газар осол гарсан байна. Та нар хурдан ирээ шалгаач ээ. А хаа нэм бол гэдэг бүртгэжсэн. Та нар хурдан ирэхгүй бол болохгүй байна. Яагаад вэ гэхлээр зүүн талд байсан машины жолооч нь гарч ирээд газар хөвтцэн байна. Гэхдээ хөдөлж явах шиг байсан гэсэн дуудлагыг өгсөн. За энэ автобусны жолоочийн цагдаагийн хэлц дээр өгсөн мэдүүлэг. Би хурдны зам дээр автобусаа жолоотой явж байсан. Урд 2 машин осолд орсон нь харагдаж байсан. Гэтэл зүүн талд байсан машиных нь жолооч нь юм уу хэн мэддэхгүй нэг хүн гараад хөвтөж байсан. А машин ирж байгаа гэрлийг хараад ч тэгсэн юм уу тэр хүн өнкрөөд зүүн тийшээ босон миний нүдэнд ил тод харагдсан гэж байгаа. Бүр айхтар сүр бадруулаад ахаар аваар осол биш. Зүгээр л явж байгаа зүүн талынхаа хашлахыг мөргөө зогссон Morning машины эзэн эмэгтэй алга болчлоо. Мөрдөн байцаагч нар энэ нэргийг маш нухацтай шалгаж үзнэ. Сэжигтнэр 2 хүнийг дуудаж шалганаа. Ослын газар хамгийн төрүүлж очсон ачлтын машины 2 жолооч. За энэ 2 ачлтын машин ослын газар хэрхэн яаж ирсэн бэ гэхлээр осол босон газраас ерөөсө ойрхон хурдны замын амралтын газар хүлээгээ суудгаж байсан. Осол осныг сонсон уута нэг машин нь ухраад ослын газар ирсэн байгаа. Нөгөө машин нь урсгал сөрөөд ослын газар ирсэн. Ер нь бол хойлоо хойл дүрмийг зөрчсөн гэсэн үг. За хамгийн түрүү осолд орсон BMW машиныг ачхаар 2 ачлтын машин ирсэн байна. Тун удалгүй Morning машиныг ачхаар бас 2 ачлтын машин ирнэ. Гэтэл энэ хоцорж ирсэн ачлтын машины жолооч нар нь юу гэж хэлсэн бэ гэхлээр төрүүлж ирсэн ачлтын машинуудын байрлалыг харахад бол байр нь солигдсон биш байсан. Хоёулаа нэг урсгал руу харсан байсан. Тэгэхээр эндээс бид нар юуг таамаглаж болох вэ гэхлээр нэг машин нь урсгал сөрж ирээд байраа солихдоо энэ эмхтэйг дайрчаад, дайрч удаа алчаад цогцыг нь хаа нэгтэй газар нуусан юм болов.
гэж таамаглаж болно. За энэ урсгал сөрж ирсэн ачлтын машины жолоочийг мөрдөн байцаагч нар маш нухацтай шалгаж эхэлнэ. За энэ хүн яг хэдэн секундэд машинаа яаж эргүүлсэн, яг хаана хэдэн секундэд зогсон бүх зүйлийг нэг нэгэнгүү асуув. Энэ хүний ачлтын машиныг хурааж аваад 3 сарын турш шүүхийн шинжилгээнд өгсөн байна. За түүнчлэн энэ жолоочийг бүхэл бүтэн 2 жилийн турш мэдүүлэг авч шалгана. За магадгүй энэ залуу урсгал сөрж ирээд машинаа эргүүлэх явцдаа тэр эмэгтэйг дайраад алдсан байлаа гэж бодъё. Тэгвэл тэр эмэгтэйн цогцыг одоо машинд ачаад нуухын тулд хувцсанд нь одоо цус өсрөх ч юм уу те машинд нь ямарваа нэгэн цусны толб болох нь тодорхой. Гэтэл юу ч олж илрүүлээгүй. За тэгвэл яг одоо би та бүхэндээ энэ алга болсон эмэгтэй morning machine аварт орсныхаа дараа ямар байдалтай байсан зургийг нь харуулъя. За та бүхэн энэ зурагнаас юуг олж анзаарав? Жолоочийн талын шил биш. Жолоочийн хажуудлынхын суудлын шил нь гадны нөлөөтэйгээр хагарсан байна. Энэ ямар тохиолдолд тагардаг вэ гэхэлэр хүн дайрсан тохиолдолд дайруусныхаа дараа толгоогоор яг тэр хэсгийг мөргөөд тэр шил хагарах магадлал одоо өндөр байдаг юм байна. Гэтэл энэ хагарсан шилнүүдийг шинжээд үзсэн чинь дотроос нь маш их олон хэмжээний үсний ширхэгүүд гарч ирнэ. Тэгвэл энэ хагарсан шилнийхэн завсраас гарч ирсэн үс хэний үс байсан гэж бодож байна? Төрүүлж осолд орсон BMW машины жолоочийн эхнэрийнхэн үс нээсэн байгаа. За тэгвэл бид нар эндээс юу гэж таамаглаж болох вэ? Бидрийн таамаглаж байгаагаар бол энэ хэрэг ер нь баг ойлгомжтой болчлоо. BMW явж байгаад эхлээд аварт орсон. За тэгээд жолооч нь эхнэртэйгээ гарч ирээд машин эрхийг хүлээгээ зогсож байлаа. Гэтэл араас нь ирж явсан morning урд аваар болсон осол гарсныг нь мэдлгүйгээр эмхтэй эхнэрийг нь дайраад хажуу тишээ зүүн талын хаслгыг мөргөөд зогссон байгаа. За нөгөө эмхтэй чинь бууж ирээд сандарсандаа хүн дайрсан гэж мэдээ сандрын штэ. Тэгээд зүхтэйгээд алга болсон юм болов. Гэтэл бүр хачирхалтай нь юу гэж BMW машиныг барьж явсан жолооч нь ерөөсөө тийм болоогүй. Тэр morning машин манай эхнэрийг дайраагүй гэсэн мэдүүлгийг өгөн. За энэ BMW-гийн жолооч мөрдөн байцаагчд юу гэж мэдүүлэг өгдөг вэ гэхлээр бороо их орж исэн өдөр явж байгаад халтраад баруун талын хаслаг мөргөө зогссон. За өөдөөс нөгөө нэг машины airbag дэлбэрч гарч ирдэж штэ. Дэлбэрч гарч ирээд манайшэр түр одоо ухаан мэдрэлээ алдсан юм шиг байна. За тэгээ сэргээд хартал эхнэр нь байгаагүй. Машинаасаа буугаад хартал эхнэр нь хашлаг даваад унтсан байсан гэж байгаа. За нөхөр нь сандарч очоод хашлаг даваад эхнэрийгээ тэрж аваад гайгүй юу гэж асуугаад 110 руу залгасан. 110 руу залгаад ингээд ийм осолд орчлоо гэж байж тэл араас нь тэр morning гэдэг машин ирж исэн. Тэгээ эренгуута зүүн талын хаслагыг мөргөөд зогссон гэсэн мэдүүлгийг өгөн. Мөрдөн байцаагч асуунаа. Morning машин ирээд зүүн талын хаслаг мөргөж зогсоход та хаана байсан? Би баруун талын хаслны гадаа эхнэрээ тэрээ зогсож байсан. Тэр morning машины осол манай ослтой бол ямар ч хамаагүй гэсэн мэдүүлгийг өгөн. За тэгвэл хэдүүлээ нэг монгол хүний саруул ухаанаар бодоод үзье. Ямар ч хүн эхнэрийг нь машин дайраад зүхтаацсан байхад оо энэ машины осол бидэртээ хамаагүй гэж ярихгүй. Ядаж л эхнэрийнхээ эмнэлгийн мөнгө төр хохирлыг барагдуулахын тулд заавал олж өгөөч энэ машин бидрийг манай эхнэрийг мөргөөд одоо тэнд очиж зогссон гэж ярина. Гэтэл энэ нөхөр нь энэ осол бидэртээ хамаагүй гэсэн мэдүүлгийг өгсөн байна. За энэ BMW машины жолооч нэг сүртэй бэртэж гимтээгүй. Гэтэл эхнэр нь 13-7 хоног эмнэлэгт хэвтэж эмчлүүлнэ гэсэн эмнэлгийн бичиг гарч ирнэ. Үнэхээр ноцтой гимтсэн байлаа. За энэ хүний мөр нь хугарсан, хавирга нь хугарсан, тэр байтхаа бүр аарцхан хүртэл цуурсан байлаа. За мөрдөн байцаагч нар аваар услын шинжилчдэр очиж энэ хэргийг танилцуулсан байгаа. Магадгүй BMW-гийн жолоочийн эхнэр нь гарч ирээд зогсож байтал morning машин харахгүй мөргсөн тохиолдолд энэ эхнэр нь хаслаг давж унах магадлал байгаа юм. За мөргчөөд энэ morning машин зүүн талын тэр хаслагыг мөрөх ийм тохиолдол байж болох уу гэд компьютероор шалгуулад үзсэн чинь тийм тохиолдол байх боломжтой гэсэн хариу өгнө.
За гэтэл энэ Morning машины эзэн эмэгтэйг харсан гэсэн нэгэн гэрч гарч ирнэ. Энэ гэрч юу гэж мэдүүлэг өгдөг вэ гэхлээр тэр бороо орж исэн өдөр би хүүхдтэйгээ нөхөртэйгээ машинтайгаа хурдны замаар явж исэн. Гэтэл хөл нүцгэн нэг эмэгтэй зоон тгч байраагүй хурдны замаар алхаа явж исэн. Нөхөр битээр сандраад машин хажууд нь зогсоогоод тэр эмэгтэй хүүхдтэй нөхөртэй өгөөд зоон тгөө байраад буугаа тэр эмэгтэй дээр очиж асуусан гэж байгаа. Та зүгээр үү? Нөгөө эмэгтэй нь нүрээч нэх сайн харуулгүй би зүгээр гэж хэлэн гутаа яваад өгсөн гэж байгаа. Бүрдэн байцаагч нар алга болсон эмэгтэйн зургийг үзүүлээд энэ таны харсан эмэгтэй мөн үү гэж асуухад нэлээд төстэй юм байна гэсэн хариуг өгнө. За тэгвэл энэ гэрч тэр алга болсон эмэгтэйг хідэн цагийн үед яг хаана харсан гэдэг нь чухал тийм үү? Энэ хурдны зам дээр осолсон хурдны замын дээр нэг гүүр байсан байгаа. Тэр гүүр нь бас хурдны зам. Энэ осол бол 8 цагт болсон оройн. Гэтэл тэр гэрчийн харсан цаг нь бол 9 цагийн үед харсан байна. Тэгвэл энэ алга болсон эмэгтэй яаж яваад нэг цагийн дараа тэр гүүрэн дээр гарсан байсан юм бол. Мөрдөн байсагс нар энийг шалгаад үзсэн чинь яг тэр осол газраас тун ойрхон тэр гүүр лүү гардаг шат байсан байгаа байхгүй юу? Бид нар юу гэж таамаглаж болох вэ гэхлээр энэ эмэгтэй хэргийн газрыг цагийн турш тэр гүүрний ойролцоо тэр шатан дээрээс ч юм уу хараа зогсчихсэн байх магадaltaй. Тэгээд одоо цагдаа ине тэр ирээд ингээ бөө юм болохоор нь дээшээ гарч яваад тэр зүрж хажуугаар нь өнгөрч явсан гэрчтэй таарсан юм болов. Гих мэтчлэн баримтууд гарч ирснээр цагдаагийн хилцээс энэ эмэгтэйг хохирогч алга болсон эмэгтэй биш хохирогч гэмт хэрэгтэн гэсэн утгаар хайж эхэлнэ. За энэ алга болсон эмэгтэй гэмт хэрэгтнэр сэжиглэх бас нэг хамгийн гол баримт нь юу гэхээр энэ эмэгтэй бүхэл бүтэн 12 даатгалд бүтгүүлсэн байсан. Энэ 12 даатгалынхын 6 нь машины аварийн осолтой холбогдсон даатгал. Энэ хэрэг Солонгост 8 жилийн өмнө болж исэн хэрэг. Солонгосын даатгалын хуулинд даатгалд бүртгүүлсэн хүн маань 5 жилийн турш гарч ирээгүй үзэгдээгүй тохиолдолд үхсэн гэсэн дүгнэлтийг гаргаад ар гэр бүлд нь маш их хэмжээний тэр даатгалынх нь мөнгөийг өгдөг юм байна. Энэ эмэгтэй ар гэр бүл нь энэ даатгалын мөнгийг авсан юм уу гэсэн аваагүй байгаа юм байна. За яагаад вэ гэхлээр энэ эмэгтэй хохирогчоор биш эрин сурвалжлагдаж байгаа хүн гэдэг утгаараа даатгалын компаниас нь тэр мөнгийг өгөхгүй гэсэн хариу өгсөн байгаа. Сэтгүүлчид алга болсон эмэгтэйн төрсөн эгчдэр нь очиод ярилцлага авнаа. Эгч нь юу гэж хэлдэг вэ гэхлээр манай дүү хоёрын оронд ийм даатгалын мөнгөн дээр ийм хэрэгтэй утгалдах хүн бишээ. Манай дүү хангалттай мөнгө байгаа. 700-800 сая вон банкнд нь байна. Тэгэхэд хизээч ийм хэрэгтэй хутгалдахгүй. Энийг хин нэг нь алсан юм уу? Хин нэг нь одоо манад үг эн тент нууцсан байгаа бох. Бид нар тэр даатгалынх нь мөнгөний авын энтер гэж хөөцөлдөж яваагүй. Бид нар тэгээд байхч шаардлага байхгүй. Хэрвээ манад үг амд байсан бол альдийн үдэд гарч ирээд бид нар дээр хүрээд ирсэн байгаа. 2012 онд яг энтэй адилхан бас нэгэн осол болж исэн. Нэг залуу машина хурдны зам дээр байрч явж байгаад баруун талын ашлага мөргөд зогсоод алга болсон. Цагдаа нар энэ залууг бүхэл бүтэн 5 сарын турш хайсан боловч олдоагүй. Гэтэл 5 сарын дараа яг тэр гүүрний доороос энэ залууг нь цогцсон олдоно. Тэгэхээр сэтгэл судлаачид энийг яг юу гэж харж байгаа юм бэ гэхлээр хүн аваар ослт оронгуудаа тэр хугацаанд маналтын байдалд ороод юу хийж байгаа үйлдэлээ мэддэг юм байна. Машинаасаа буугаад айгүй хол алхаад явах тохиолдол байдаг гэн. Тэгж жагаад хоёр дахь удаагийн одоо ослт орох юм уу те. Хурдны зам дээр энэ машинууд ямар хурд явдаг вүлээ. За түнчлэн машинаасаа гарч яваад өөрөө хаашаа явж байгаагаа мэдхгүй бүр хол явсан тохиолдол ч байдаг гэн. Айсгүй тэр гүүрэн дээрээс өөр одоо өсөрч унахч тохиолдол байдаг гэн. Тэгэхээр магадгүй энэ алга болсон эмэгтэй ослт оронгуудаа тэр одоо сандарч айж одоо маналтын байдлаар явж байгаа ямар нэгэн зүйлд орсон юм болов гэсэн таамаглалыг бас төвшүүлж байгаа юм л да. За энэ алга болсон эмэгтэй нөхртөө сэтгүүлчид очиж уулзсанаа. Нөхөр нь юу гэж хэлдэг вэ гэхлээр эхнэр маань алга болоод одоо удаж байна. Олон жил болж байна. Бичиг баримтн дээр эхнэрийг минь үхсэн гэдээ одоо нэгэд тэмдэглэсэн байгаа. Гэхдээ бид нар ерөөсөө тэр даатгалын мөнгийг аваагүй. Бид нар эхнэрээ ч алдсан, хүнээ ч алдлаа, мөнгөө ч авч таагүй, одоо олон хүмүүстээ би ингээ хэцүү байдал байна гэсэн ярилцлагыг өгнө. Сэтгүүлчид асуунаа. Тана эхнэрийг гоо сайхны мистасалт ороод нэр усаа солиод тантай хамт амьдарч байгаа гэсэн 100 яриа тархаад байгаа. Тэрийг та юу гэж бодож байна гэсэн чинь
Яагаад ч тийм зүйл байж болохгүй шүү дээ. Миний эргэн тойрон ойр хавьар өчнөө олон хүмүүс байгаа. Тэрийг яаж нэг харсан хүн байх юм бол одоо цагдаад мэддэгдэн шүү дээ. Алга болоод 8 жил болж байна. Хүмүүс яагаад тийм яриад яваад байгааг би юусоо ойлгохгүй. За сэтгүүлчэд 3-т ирсэн ачлтын машины жолооч дээр очиж бас ярилцлага авсан байгаа. Энэ жолооч юу гэж хэлдэг вэ гэхээр энэ хэргийг анханасаа цагдаа нар угаасаа буруу байцаагаад эхэлсэн. Энэ хэрэг анханасаа угаасаа лөөр байсан. Би тэр алга болсон эмэгтэйг амьд байгаа гэдэгт 100,000% итгэж байна. За тэгэхээр та бүхний мэдхийг хүсэж байгаа нэг зүйл лэж магадгүй те. Тэгвэл яагаад тэр алга болсон эмэгтэй машин Morning-ийн баруун талын хагарсан шилнээс нь BMW жолоочийн эхнэрийнх нь үс нь гарч ирсэн болоо? Энийг BMW-ийн жолооч эхнэр хоёр нь юу гэж тайлбарлаж байна гэхэлэр битүүр мэдхгүй. Яагаад одоо миний ус тэнд очиод зоогдцэн гэж тайлбарлаж байгаа. Тэр одоо мөрдөн байсагс нар бид нар мэдхгүй ээ. Яагаад тэнд одоо миний ус байгаа юм гэдэг хэр чинь юу гэж хэлэлтэй вэ лээ те. Аа хэрэг болоод 8 жил өнгөрсөн байна. Тэгэхээр энэ Кангимсүг гэх эмэгтэй одоо хүртэл олдоогүй. Аа энэ хэрэг нь нэгэнт прокурор руу шилжсэн. Энэ хэргийг одоо байцаага дараас нь хөөцөлтэй явьж байгаа ямар ч байцаагч мөрдөн байцаагч байхгүй. Энэ Кангимсүг гэх энэ эмэгтэй алга болсон хохирогч эмэгтэй биш. Хохирогч гэмт хэрэгтэн гэдэг утгаар нь одоо хүртэл Солонгост 90 сурвалжилж байгаа. Тэгэхээр миний хардж байгаагаар би зүгээр өөрийнхөө бодлыг бас та бүхэндээ бас хэлье л да. Сонирн байж магадгүй лээ. Та бүхэн бас энэ хэргийг аявуу гэж бодож байна. Миний хардж байгаагаар бол энэ алга болсон эмэгтэй. За тэгээд энэ BMW машины жолооч түнчлэн эхнэр нь энэ гуру хувилдж байгаад энэ даатгалын асар их мөнгийг одоо авах гэж оролцсон юм лөөр гэмт хэрэг байсан болов гэсэн таамаглалыг аль төвшүүлж байгаа юм л да. За хоёр те машин тэр бороо орж исэн өдөр хурдны зам дээр явж байгаад яг нэг газар те одоо тэгэж нэг нь баруун талын ачлаг мөргөл нөгөөх нь зүүн талын ачлаг мөргөл тийм аваар осол яг гарах уу яг тэм нэг газар. За яг тэр аваар осол усан газар нь бас альтергаатай байсан байж болох юм те. За гэтэл энэ BMW-гийн жолоочийн эхнэр нь үс нь одоо тэндээс Morning машины тэр хагарсан шилнээс нь гарч ирж байгаа гэдэг нь айгүй сонирн байгаа тоххоо те. Яагаад ч гарч ирэхгүй шүү дээ. Хин нэг нь тэр аваагийнхын үсийг очиж сугалж аваад тийшээ ингээ зоогоо хийж ивэл гэж те. Тэгэхээр энэ гурыг бол тэр BMW-гийн жолоочийн эхнэр энэ жолооч хоёрыг мөрдөн байцаагч нар маш сайн шалгах хэрэгтэй байсан юм болов. Бас хоёрдугаар гэх юм бол тэр BMW машин явж байгаа тайлт баруун талын хашлаг мөрөгдлөө гэхэд тэр эмхтэй эхнэр нь тийм амир хүнд гэмт бэртэл ахгүй те бүр хавирган энэ юуны яс гэдгүүлээ энэ ирмүүний яс лөө энэ нь хугарцсан тэгээ хавирган нь хугарцсан аарцхан цуурцсан ийм том энэ бол зүгээр ямар нэгэн тэр Morning машинд мөргүүлсэн гэдэг нь бол миний харж байгаагаар тодорхой байгаад байгаа байхгүй тэгэхээр бас сонь те тэгээд энэ BMW-гийн машины жолооч эхнэр эдрэн даатгалын мөнгөөр нь хэрэг хэмжээгээр авсан юм бас бас нэг ийм таамаглал байна надаа. За яг нэгэн тайрсныг ярьчихъя. За магадгүй яг осол аваар болдгоро болсон байж болно тийм үү? Ерөөс төсөөлөөгүй BMW машин явж байгаа тэгэхээр альтергаатай газар нь баруун талын хашлагыг мөргөө зогссон байлаа. За яг нөгөө гур чинь тэр биш нөгөө хоёр чинь одоо аваар усалт орсон юм чинь гарч ирээл та машин ирэх юм уу? Яах нь вэ ингээл хараа зогсож яаж болно шүү дээ. Тэгэхэд тэр Morning гэдэг машин ирж байгаад харахгүй гээд эхнэрийг нь мөрөгцөн. Тэгээ эхнэр нь тэр өнкрөөл яваад очиж шүү дээ. Ой чад үгэн тэр хаслаг даваад. Тэгээ нүүн авгач нь Morning машины эзэн авгаас сандарч бууж ирээл нөхөр тэр эхнэр хоёрт нь хэлсэн болов магадгүй. Яа настаа уучлаарай би харсангүй би өстө тэ өөрийнхөө ингээд маш их даатгалт ингээд хамрагдсан байгаа. Би таарт дээр одоо баг 700 сая вон үг ичгэд юм уу те ингээд гар ус хүмүүсгээ зурлацж авалцаад хэрвээ тгээгүү тохиол намайг одоо цагдаад мэдэг дээрээс та уучлаарай гэ тэрийг бичгээ өгчөөд цутаагаад өөрөө алга болсон юм болов тэгээд тэр нөхөр эхнэр хоёр нь тэр авгагийн талаар ингээд таснуугаад байгаа юм болов те ийм таамаглал бас байна тэгэхээр бас нэг хачи юу нь юу гэхлээр энэ нэр айгүй угаасаа учир нь алдахгүй байгаа л да. Тэр автобусны жолооч явж исэн байгаа юм тийм үү? Автобусны жолооч явж байгаад нэг эмэгтэй тэр яг Morning машины үүдэн дээр ингээд унаад хэвтсэн байна гэсэн мэдүүлгийг бол 119 руу залгаж өгсөн байгаа тийм. Тэр Кангинсүг гэх тэр Morning машины эзэн эмэгтэй бас ухаалтад
унтсан байсныг нэг хүн харсан байгаад байгаа байхгүй юу. Аа тэгээд маш их олон таамаглалууд гарч ирж байгаа. Аа яг энэ хэргийн талаар бол Солонгосын Кгоши айгуушптаа гэдэг нэвтрүүлэг бол бараг цаг 30 минутын одоо юм нэвтрүүлэг байдаг. Тэрийг үзэх юм бол тэгээд бүр сүултө толгой өр гэж дуусах юм билэ. Би та бүхэндээ бас яг юм ачралтай зүйлийг бас тодорхой ингээд танилцууллаа. Та бүхэн бас юу гэж бодож байна? Аа сэтгэлээ бичээрэй. Тэгээд аа дараагийнхаа нэвтрүүлгээр бас иймэрхүү юм мистери бас хэд хэдэн хэрэг Солонгост бас юм яг тайлагдаагүй үлдсэн юм хэрэгүүд зөндөө байт юм билээ. Энэ хэрэгээрээ бас энэ хэрэгүүдийг бас босоо явдал дугаараараа та бүхэндээ ярьж өгье гэж бодож байгаа шүү. Аа тэгээд сониноос залбоогийн би өнөөдөр зүг зүгээрээ баг идгэсэн байна. Тэгээд хяналтын газар руу залгаа асуусан баг маргаашнаас эхлээд та ингээд гадуур дотор явж болох юм шиг байлээ гэсэн хариу өгсөн. Гэхдээ маргааш яг юу гэж хэлэх нь бас мэдэхгүй байна. Өчтөр бичлэг оруулах таагүй уучлаарай. Өчтөр бол өстэй сайхан амарсан. Дэлхий зүрх зэр хоол ундэлдэл өстэй зүгээр өстэй юу ч хийхгүй сайхан дураараа байлаа. За за нөгөө хэрэг ярьж байгаа даа сүултэн бүр юу ч яриад нөгөө те. За нэг иймэрхүү юм болсон шүү. Тэгээд дараа дараа бас сонирхолтой болсон явдлуудаар уулзцгаая. Тэгвэл бүгдээ залбаа твитэ дараагийн хамтлагаар уулзлаа. Төр. Bye.